Ан өдрүүдэд тээвэрчдийн нэгдсэн холбооны медалаар 31 тээвэрчин, онц тээвэрчнэр 32, 90 жилийн ам медалаар 2 хүн, төрийн хяналтын тэргүүний ажилтнаар 2 хүн, мөн манлаа тээвэрчнэр 1 хүнийг тус тус шагналаа. Өвөр хангай аймгийн тухайд засгийн газрын 34-р бааз ажиллаж байсан. Энэхүү улсын ууган тээврийн байгууллагт туршлагатай тээврийн бүрэлдэхүүн ажиллаж байсан юм а. Сангийн ажгүй гэж байхад маш олон тээвэрчд байсан. Дараа нь 34-р бааз гэж маш том бааз одоо манай баазын дарга маань зогсож байна. Ингээд байхад маш олон тээвэрчд байсан. Энэ тээвэрчдүүд маань үе үеийн тээвэрчд энд өнөөдөр байгаа. Мөн одоо тэр ахмад тээвэрчдээс гадна бас дараа үеийн залуу тээвэрчд олон байгаа. Тэгээ энэ 12 сум бол тээврийн байгууллагатай маш их холбоотой, олон хүний амьдрал энэ тээврийн салбартай холбоотой. Өмнөх нийгмийн үед улсын норм гүйцэтгэх нь том хариуцлага байсан. Тэр дундаа тээврийн салбарт эмэгтэй хүн ажиллах нь өөр тагтсан ажил юм а. Срэтергоон тухайд 1973 онд тээврийн яамны харьяа авцургуулыг төгсөөд тэр жилээсээ үйлчилгээний байгууллагт жолоочор ажиллажээ. Иймхүү 1991 он хүртэл худалдааны байгууллагат айрг сүү зөөж байсан юм. Оо байлгүй яг бид нар чи одооних шиг ийм халуун гараш, дулаан гараш тийм байхгүй гадаа тэргээ тавина халуун хөтөн засан шуур усан боронд үйлчилгээний газар тэтгэлэг яс лимгүүдийн сүү залгуулахын тулд өдр шингүүд явж идэг. Халуун хөтөн гэхгүй явж ирсэн олон жил талбааны байгууллагын энэ үйлчилгээний сумын төвийн бүхэл цэцэрлэг хортой нөхцөл сургууль ясэл цэцэрлэг бүхэл газрын сүүг зөөж өгдөг гэсэн. Тэр их цаг хугацаа алдалгүй одоо цаг тухайд нь хөгтэйхэн сүүг таслахгүй хортой нөхцөлийнхэн сүүг таслахгүй. Тэгэл сайлчтынхаа төлөвлөгөө нормыг биелүүлэхин тулд тэрийг хашлахгүй ингэж явчихлаа. Социалист нийгмийн үед тээвэрчдийн хөдөлмөр нь улсын хөгжилд нэн чухал ажил байсан. Тээвэрчдийн ажлын бүтэмжээс шалтгаалж ажлын нормыг тодорхойлох үеч байлаа. Иймхүү улсын ажилд тооцогдох хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байсан олон тээвэрчд шагналаа гартаа авсан юм.